Одоо кофений хэрэглээ бол ерөөсөө маш их болсон. Тэгээ ерөөсөө кофе шоп гараал ерөөсөө 2 3 алхаал байдаг болсон. Тэгээд кофе хэрэглэж болох уу? Зүрх судасны өвчтэй хүн кофе хэрэглэж болох уу гэх мэтчилэн одоо аягүй их асуудаг. За, хамгийн сүүлд болохоор 1 сарын 25 оны энэ оны 1 сарын 8-нд болохоор Европын зүрх судасны сэтгүүл дээр болохоор маш том тийм судалгаа нийтлэгдсэн байгаа. Энэхүү судалгаа нь болохоор бүр 1998 оноос эхэлсэн ийм судалгаа байгаа. 40 мянган хүн оролцсон. За, 16% нь болохоор одоо өглөөдөө нэг кофе хэрэглэдэг. 48% нь болохоор огт хэрэглэдэггүй. За, бусад үлдсэн хувь нь болохоор өдрийн турш хэрэглэдэг ийм кофе хэрэглэгчдийн дунд хийсэн судалгаа. 9-өөс 10 жилийн турш одоо зүрх судасны өвчтөнөр дараагийн тэгэхээр эрсдэл болон тэ нас баралтыг судлахад кофе хэрэглэдэг хүмүүс маань болохоор зүрх судасны өвчнөр 31%-аар өвдөх эрсдэл болвол хэрэглэдэггүй улсуудаас бага байна. За, нас баралтын хувьд болохоор 16%-аар бага байна гэсэн судалгаа гарч байгаа. Энэхүү судалгаагаас бид нарт үндэслэн тухайн хүндээ болохоор кофе хэрэглэж болно тэ зүрх судасны өвчтөнд тодорхой хэмжээний нөлөө байна. Гэхдээ өглөөдөө хэрэглэхийг илүү зөвлөнө. Цэвэр хараар нь тэгээд бүхэл үрээр нь болохоор уувал зүгээр байдаг. Гэхдээ тун хэмжээгээ тохируулах шаардлагатай л гэж зөвлөдөг. Хэтрүүлж хэрэглэх юм бол одоо зарим нэг хэм алдагдлыг үүсгэх эрсдэлүүд байдаг учраас тохируулж л хэрэглэх шаардлагатай гэж үздэг. Бас нөгөө тухайн хүн болохоор уугаад илүү зүрх дэлсээд байна те. Дэлсээд байгаа болохоор яах вэ? Тэгвэл декаф кофе буюу те кофеинийг багасгасан тийм кофег болохоор хэрэглэж болно гэж үздэг.